Нэвтрүүлгийг дэмжин ажиллагч Романо амьдралдаа тоглолт хий. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Нэстэг Мазала брэнд. Замцаны үзэгчтэй та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэж байна. 135 үеийн ток та бүхэнд шинэ дугаараа өргөхөд бэлэн боллоо. Мөн шинэ сарын мэндийг та бүхэнд давхар өргөж байна. Өнөөдөр надтай хамт мэдээж датко. Хүрэлцээ ирсэн байна. Энэ өдрийн мэнд үзэгчтэй сайн бацхан уу? Расти маань хувийн шалтгаанаараас өнөөдөр ирэх боломжгүй. Тэгээ дараа нь бас мэдээлэл бас өгөх хаа. Өнөө нэг хамт байж таарахгүй л. Харин тий. Би нэг 2-7 хоног нэг жоохон бас алга болсон. Алга болоод байна. Тий. Харин хүл гимж юмтэй тэгээд ирж байгаа. Гайгүй. Гайгүй. За болж болж. За тэгээд өнгөрсөн 7 хоног болоод энэ 7 хоногт болж өнгөрсөн шинээр видео трейлер танилцуулагдсан киноны талаарх мэдээлэлүү. За тэгээд хоёрч Монгол кино уран бүтээл өнгөрсөн 7 хоногийн баасан гарагт нээлтээ хийсэн. Энэ талаарх мэдээлүүдийг та бүхэндээ өргөхөөс гадна эвэн итгэгчдийн нэрэмжит мэдээлүүдийг та бүхэндээ хүргэх болно. X35 Movie Talk-тай хамтран ажиллаж байгаа хамтран ажиллагч Нэстэг Мазала брэндийн хамт олондоо талархсанаа илэрхийлж байна. За тэгээд мэдээж дотоод дөрвөн төрөлтэй лимон, оранж, за тэгээд Zero Cola гэдэг. Zero Cola. За мөн energy drink хайл гэдэг энэ хөө ундаануудыг та бүхэндээ бас олгож байгаа юм шүү гэдгийг хүлхэнэ. За тэгээд колага уунга energy drink-ийг уунга та бүхэнд мэдээлэл хүргэе. Хамгийн ихний мэдээлэл мэдээж box office-ын шилэг 5 киног Нэстэг Мазала брэнд бас онцлон хүрэх болон нэвтрүүлгийн төгсгөлд дэмжин ажиллагч Романо брэнд энэ 4 сар 5 сарын турш бас нэгэн сонирхолтой үйл явдал болох гэж байгаа нь Hollywood Mongolia-д хамтран ажиллаж байгаа мэдээлэл бас та бүхэндээ бас цаг тухай бүртэнд бас мэдээлэл хүргэх болно гэдгийг хэлэх та тавинд энэ төлбөд сонирхолтой мэдээллийг нэвтрүүлгийн төгсгөл та бүхэндээ хүргэх болно гэдгийг хэлье. За тэгээд хамгийн ихний мэдээлэл box office-ын шилэг 5 кино байгаа. За өнгөрсөн дугааруудаар мэдээж киноны мэдээлэлүүд авахцах магадaltaй байдаг учраас тэр болгон кинонуудыг ярихгүйгээр шинээр орж ирсэн киноны талаар ойл мэдээлүүдийг ярих гэж бодож байна. Ингээд хамтран ажиллагч Нэстэг Мазала брэндийн нэрэмжит шилэг 5 киног тав хүнтэй танилцуулъя. Энэ 5 кинонд 2 кино уран бүтээл шинээр орж ирсэн байгаа. Ингээд шилэг 5 кино хүлээ авцгаана уу. Abby Johnson is in the other room. Хамтран ажиллагч Нэстэг Мазала брэндийн нэрэмжит бокс офисын шилэг 5 киног тав хүнтэй танилцуулж байна. Жагсаалтын 5 дугаар байранд Unplanned. Тоскин уран бүтээлийн найруулагчаар Чак Конзелмен болон Кари Соломонаар уран бүтээлчд ажилласан бөгөөд нийтдээ 6 сая амрикийн доллар өгөхөөр бүтсэн тоскин уран бүтээл нээлттэйгээс эхний 7 өнөختөө 6.1 сая амрикийн долларыг цуглуулжээ. Let me tell you what's going to happen if you walk through that door. Congratulations. You've made an enemy of one of the most powerful organizations. 5 feet apart. Are you in? Нэстэг Мазала брэндийн онцлог жоо шилдэг том киноны 4 дугаар байрт 5 feet apart. Тоскин уран бүтээлийг CBS Films болон Well Entertainment, Wavefire Entertainment хамтран бүтээсэн бөгөөд 3 сарын 15-нд нээлттэй хийсэн билээ. Нийт төсөв нь 700 амрикийн доллар байсан юм. Харин өнгөрсөн 7 хоногт 6.2 сая амрикийн долларыг цуглуулснаар жагсаалтын 4-т оржээ. Одоогийн байдлаар нийтдээ зөвхөн Америк нэгдсэн улсад 35.8 сая амрикийн долларыг цуглуулад байгаа юм. Хойд Америкт ашиг орлогоор 3 дугаар хэрэгт орсон кино уран бүтээл Captain Marvel. Тус кино уран бүтээл өнгөрсөн 7 хоногт 20 сая амрикийн долларыг цуглуулсан бол нээлттэйснээс хойш одоогийн байдлаар зөвхөн Америкт 353.8 сая амрикийн долларыг цуглуулад байгаа юм. Жигсаалтын 3 дугаар байр нь Captain Marvel. I'm gonna end it. Харин жигсаалтын дэл байрт Аз кино уран бүтээл 33.6 сая амрикийн долларыг хүлээснээр 2 дугаар байрт оржээ. Нийт төсөв нь 20 сая амрикийн доллар байсан бөгөөд одоогийн байдлаар зөвхөн Хойд Америкт 128.2 сая амрикийн долларыг цуглуулсан. Нэстэг Мазала брэндийн нэрэмжит бокс офисын шилэг 5 киноны тэргүүн байрт найруулагч Тим Бёртны найруулсан Дамбо кино уран бүтээл 45 сая амрикийн долларыг цуглуулснаар жагсаалтыг тэргүүллээ. Тус кино уран бүтээлийн нийт төсөв нь 170 сая амрикийн доллар бөгөөд Америк нэгдсэн улсад 3 сарын 29-нд аль бисоор нээлттэй хийсэн юм а. Үзэгч та бүхэнд бокс офисын шилэг 5 киног танилцууллаа.
тус мэдээллийг нэстэг Масала онцлон хүргэлээ. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Нэстэг Мазала брэнд. Ээжүүд бид гэр бүлдээ чихэрлэг ундаа өгөх дурггүй байдаг шүү дээ. Харин би Мазалаг бол зөвшөрдөг. Учир нь Мазала жимсний чихэр агуулсан хадгалагч бодисгүй. Гол нь стивиатай. Стивиа бол органик амд оруулагч, навчит дурггүй. Байгалийн гайхамшигт бэлэг. Стивиа агуулсан Мазала ундаа бүх төл маань өгөхд би огтхон санаа зовдгүй. Байгалийн бэлэг ирүүлэр цангаа тайлгарч Мазала чамд баярлалаа. Амт хүч чадлын нэгдэл Hell Energy Drink. Тамийн мэд ирч хүч. Дүгнэлт авахын шилэг 5 кинотой танилцлаа. Шилэг 5 кино гэдэг нь мэдээж ашиг орлогоор эхний 5 жагсан кино уран мэтэл. 3 кино уран мэтэл нь өнгөрсөн 7 хоногт бол гарч ирсэн. Харин 2 кино уран мэтэл нь шинээр орж ирсэн ийм кино уран мэтэл байгаа. Мэдээж 5 нэгдүгээр борио тэргуун барьт осон кино уран мэтэлүүд маш та бүхний анхаарлыг татсан баха гэж найдаж байна. Ингээд киноныхаа мэдээлүүдтэй танилцъя. Unplanned тий? Тий, Unplanned гэдэг кино. Одоо өмнө нь God is not dead гэдэг бухан ол үхээгүй гэсэн кино гаргаж ирсэн хүмүүсийн хийсэн кино байгаа. Найруулагчид нь болохоор Chuck Konzelman тэгээ Carrie Solomon гэдэг хоёр хүн байгаа. Тэгээд ер нь бол яг хуу abortion-ийн эсрэг гэх юм уу да. Яг хуу нэг тиймэрхүү кино байгаа. Тэгээд илүү нөгөө миний ойлгож байгаагаар бол яг хуу трейлерээс нь харж байхад хүртэл нь ер нь бол илүү шашинтай холбоотой санагдсан. Гэхдээ яг хуу бас abortion маш буруу гэдгийг эсрэг ер нь гарч байгаа кино юм бэлээ. Ер нь бол яг Америкт эхлээд дэлхийд бас тулгамдаад байгаа асуудлуудын нэг бол яг бас энэ бах. Тэрийг жоохон хүндсэн гэх юм уу тийм. Ялангуяа залуучуудад хандсан. Ийм мессежтэй юм кино уран бүтээл. Нийт энэ чинь багы 6 сая амрикийн доллараар бүтээд эхний 7 хоногт 6.1 сая амрикийн доллар. Зөвхөн Америк нэгдсэн улсаас буюу Хойд Америк, Америк, Канада тийм зах зээл ус олдсон байгаа юм мэдээл байна. Тэгээ Америкт бол сайн явах хаа. Гэхдээ яг олон улсад бол би яг нэг хэлж мэдэхгүй байна. Иймэрхүү кинонд ер нь их олон улсад нэг сайн яваад байдгүй. Яг нь нэр нь гаргалны хүмүүс үүсэхүүд бол үүсэх байх. Гэхдээ баттай бол биш. Тэгвэл өнгөрсөн 7 оны бүүн болж байгаа бас сенсацтай байсан. Энэ онд бас нээлттэй ихж байгаа олон кинонуудад нэлен дэгээр байр суурьтай байсан. Энэ бол Дамбо. Дамбо. Жагсаалыг тэргүүлсэн байна. Энэ удаа 45 сая амрикийн долларыг цуглуулсан байгаа. Нийтдээ чинь 170.2 сая амрикийн доллараар бүтсэн кино гэж шүү дээ. Дамбо. За тэгээд Disney ингээл энэ мэтлэн жил болгоо нэг юм сонирхолтой кино мэтлэлээр билег барьсаар байгаа. Тий нөгөө тэгээ одоо классик одоо хуучны классик хүүхэлдэйн кинодараа нөгөө тэгээ одоо лайв акшн одоо бодит бодит зураг авалттай кино хийж байгаа. Тэгээд тэднийх нь нэг нь одоо Дамбо гарч байна. Тэгээд энэ жил Lion King Арат юу лээ? Монголоор юу гэвлээ? Аратныхаар. Симба, Симба ч гэдэг. Тэгээд бас нөгөө Алладин гарна. Тэгээд энэ одоо 3 кино, энэ жил гарах 3 ийм киноны ихнийх нь болж байна. Тэгээд Тим Бёртон найруулсан. Миний хамгийн дуртай найруулсан нэг. Гэхдээ яг юу хүмүүсийн шүмжлэгчдийн ингээд хэлж байгааар харахад бол ер нь бол маш хуваагдж байгаа яг бүрд яг хоёр тал байгаа даа. Зарим нь маш сайн болсон байна, зарим нь болом муу болсон байна. Яг дундыг баримтласан юмнууд бас харагдж байгаа. Гэхдээ ер нь бол шүмжлэгч бол хоёр хуваагдсан байлээ. Тэгээд би бол үзэж ямжааг байна. Тийм тэгээд үзсэн хүмүүс бас хийлгэд гоё гоё гэсэн нэгийг сонссон тэгээд үзэндээ. Тийм миний өвч гэсэн харах үзэж ямжааг байна. Өнгөрсөн 7 хоногт чи хоёрч киноны нээлт боллоо. Тэг амралтын өдөр Асыг үзсэн. За тэгээд яг Дамбог бол яг энэ л орохт үзье гэж төлөвлөж байна. Яа мэдээж Тим Бартон гэхлээр нэр нь өөрө брэнд болсон уран бүтээлч юм аа. Кино учраас бас нэгдүгээр анхаарал татаж байгаа. А хоёрдугаар нөгөө Дамбо гэдэг нөгөө Disney кино бүтээл маань кино болчихлоор бас нөгөө нэг бяцхан байсан үзэгчид одоо ямар том болцсон байгаа хүмүүсттэйгээ үзэгч гэдэг юм уу тийм насны голоо сонголтууд болоод нэлээд анхаарал татах болов. А яг бусад кино, бусад төрлийн кино уран бүтээлүүдтэйгээ адилхан гэж бас нэг ярианд бас өртөхгүй байгаагаад бас гайхаад байгаа юм. Тэгээд ийм кин. Би тэгтээ яг нөгөө тийм юу байхгүй байсан л та. Хүлээлт. Хүлээлт нэх байхгүй байсан. Нөгөө трейлер нь харж байхад тэгээд заримдаа ингээд кино одоо трейлер үзэхэд одоо шин Тим Бёртон одоо яг ингээд юу бол брэнд болсон гэж байгаа шүү дээ. Тэгтээ яг одоо трейлерс нь харахад Тим Бёртон мэддэггүй ч юм уу тэгээд Тим Бёртон гэж хэлэхэд хэцүү ч юм уу. Яг нөгөө Тим Бёртон Жонни Деффийн хослол гэдэг шиг жоо тим юм хүлээгдээд байж магадгүй те.
Тий одоо яг өөр хүн өнг өнг төстэй киноных нь одоо өнг тавилт ч юм уу те нэг бол хийцэн ч юм уу нэг тийм бол харагдахгүйсэн тэгээд яг нэг хүлээлт бол байгаагүй. Тэгээд яг би бас яг тийм шүвдээ одоо та Диснегийнхэн одоо классикуда ингээд одоо бодит зураг авалтаа хийж байгаа шүү дээ. Тэрээ гад ихтэй нэг зүгээр яг нэг сайн хийхгүй байгаа юм шиг санагдаад байгаа хөөхгүй. Тэгээд энэ жил хамгийн гол нь 2-3 кино орон бүтээлүүр ингээд зэрэг орсон. Тэгээд тэр нь яг энэ жилдээ ингээд нээлттэй хийж байгаа хэлээр бас ч хүч тарамцсан байж магадгүй гэж бас бодоод байна. Тий, тэгээд Дамболт гэдэг хамгийн сонирхолтой нь ер нь бол яг анхных нь нэг хүүхэлтэнээс шал шал гондоо. Гондоо. Тий. Тийм болохоор сонирхолтой. Бид тэт үзхийн хувьд л үзэн. Сонирхох хувьд сонирхож байгаа тэгэхээр яг үзчихэл тэгээд илүү яанда сэтгэл бодлоо хаалцгаа тийм ээ. Тэгээд Box Office-ын шилдэг 5 киног Нестик Масала брэнд маань онцоллоо. Тэгээд энэ өнгөрсөн 7 хоногт бол нөгөө 2 кино уран бүтээл шинээр нэмэгдсэн. Тэгвэл мэдээж яг уу эх 7 хоног энэ 7 хоног нээлттэй биш шасан. Одоо яг өөрөө ч хаард байгаа шасан. Энэ 7 хоног нээлттэй энэ тийм ээ. 4 сарын 5-нд. Тий, энэ. Тэгэхээр эх 7 хоногийн Box Office бол нилээ бас савлгаанд бол орох нэг. Тий, Дамбо мон бол нилээн доош. Тэгээд манай Captain Marvel дэлхийд дахин Box Office тэгээд нэг тэрбумын хийх нүггүй юу хаарч лээ. Тэгээд ер нь бол ойрч байгаа. Гэхдээ ер нь хийхгүй байх магадлал маш өндөр. Яг л Shazam метр гарч байгаа болохоор. Тий. За Shazam-ын талаар их бол та бүхэн өөрсдийн подкаст мэдээлүүдээр бол нилэн ярьсан баг. Тий, ярьсан. Манай үзэгчд маань ч гэсэн байнгын сонсогчд, үзэгчд бол Rusty Talk болоод тус тусын DC Talk, Marvel Talk гэдэг янз янзын маш олон төрлөөр мэдээлүүдийг бол суг сугаар хүргэж байгаа. Тий. Олон үзэгчдээс бол ам сайтай байгаа. Би Shazam-ыг амар тэгээ за би нэг сонирхохгүй нэг гоё харагдахгүй лээ гэж трейлер нь тгсэн чинь юу Rotten Tomatoes дээр 94% та явж байгаа. Амар сайн байгаа. Хүмүүжлэгчдээс ер нь бол тий үзэгчд бүгдээрээ таартаа. Би тэгээ за үзэж байгаа бол тэгээл үүгээ. Тэгтээ гоё болсон юм шиг байлаа. Үзэндээ. Тий. Ер нь бол их инээ цаваад ийн л гэж дуулсан. Тий, би бас яг тийс сонс. Аа. За ингээд шилдэг Box Office-ийн 5 кино өнгөрсөн 7 хоногт нээлттэй хийгээд мөн өмнө гарч ирсэн ч гэсэн ашиг орлогоороо Хойд Америкт нээлттэй хийгээд ашиг орлогоор эхний тавд орсон кино уран бүтээлүүдийг Нестик Масала брэнд онцоллоо. Ингээд хамтран ажиллагч байгууллагын мэдээллийг рекламыг тав хүнд өргөчөөд нэвтрүүлгийн мэдээлүүдээ эргээд уулзъя. Нэвтрүүлгийг дэмжин ажиллагч Романо амьдралдаа тоглолт хий. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Нестик Масала брэнд. X35 үргэлжлүүлж сервэн дүнгийн тав бүхэндээ ашиг орлогоор эхний тав жагсан кино уран бүтээлүүдийг танилцууллаа. За тэгээд Яванда Монголын кино театрт нээлттэй байгаа кино уран бүтээлүүдийн мэдээлүүд ил болоод бид хүмүүс бас энэ мэтчлэн Монгол кино уран бүтээлүүдийнхээ бокс офис за ашиг орлого за тэгээд киноны сонирхолтой ярианууд бас ярих болов гэж найдал хүлээгээл байгаа. Тийм үү? Яг тэгэхээр өнгөрсөн 7 хоногт 2 ч кино уран бүтээл нээлттэй хийсэн. За энэ 7 хоногт за эхний хоног энэ 4 сар 5 сард бас нээлттэй ихээр товаа зарлаад байгаа маш олон кино уран бүтээлүүд Монгол кинонуудыг онцолж байгаа шүү. Үсгтэй байгаа тэгээд Монгол кинонуудын талаар мэдээлүүдийг цаг болдгоо даваа гэдэг бас хөрөгдөг болох болов уу гэж найдаж байна. За тэгээд X35-ийн дараагийн мэдээлэл X News энэ бол шинээр трейлер нь танилцуулагдсан бөгөөд энэ үйлрэлд энэ онд нэлтэх цаг кинонуудын шин трейлер мэдээллүүдийг тав хүнд танилцуулгад бэлэн боллоо. За тэгээд 2010 оноос хойш 14 онд Annabelle хийгдсэн шиг санаад байна. Түүнээс хойш бас хэдэн цувралууд хийгдсэн Conjuring гэдэг юм уу тийм. Creation, Annabelle Creation гэж гарсан. Энэ цувралын үргэлжлэл Annabelle Comes Home нэртэйгээр тодгоос нэлтэх цаг анхны трейлер танилцуулагдсан байна. Трейлер үзсэн. Тэгээ үзсэн. Тэгээд бид ихтэй нэг аим шиг хэндэнд хэм сайн биш л дээ. Тэгээд айдгүй эсвэл сонирхдгоо юу? Үгүй амар айд. Амар айгаад би үзчихэд байгаа байхгүй. Тэгээд яг трейлер нь би Annabelle Creation үзчихсэн. Тэгээд надад бол би бол таагаад надад бол таалагдсан. Тэгээд хүмүүст яг яасан юм бэ хэлж мэдэхгүй байна. Тэгээд трейлерээс нь харж байхад бол яг манай гол дүрийн нөгөөх юу ямар энийг ч одоо ямар цуврал гэдэг үлээ дээ. Тэгээ тэрний одоо нэг гол жүжигчд нь байгаа штэ. Тий. Patrick Wilson энэ төргээд. Тэдний яг буцаа трейлер дээр гарч ирлээ. Гэхдээ миний ойлгосноор бол яг хүүхэд нь тэр охин охинных нь найз нь илүү гол дүр гэж ойлгосон. Трейлерс харж байхад бол тэгээд ер нь зөвхөн Annabelle гэлтгүү тэгээд тэр нөгөө бүх жүтрүүдийг ингээ хорцсон байгаа штэ. Бүгднийг л ер нь сэрэж чагаал гэж л ойлгосон. Ер нь бол тэр нөгөө өрөөл нь орол бүх юм нэг хүрлээл. Тэгээд ер нь эвгүй л харагдчихлээ. Тэгээд чи Annabelle яг л ч нэг тийм цувралыг бий болгоод айцыг бий болгочихж байгаа. Яг тэр нөр хонгил те. Тэр янз янзын чөтгөрүүдийн цуглаан болоод байгаа ш тэр доор агуулгадчих нь. Тийм. Conjuring series гэдэгтэй. Тийм. Ямар ч юм Annabelle Comes Home нэртэй кино уран бүтээлийн шин трейлер танилцуулагдсан. Энэ 100 нэлтэй энэ 7 сард нэлтэй ихэр тава зарлаад байгаа. Тэгээд олон гэр ихний трейлер танилцуулагдсан учраас дараагийн 2 боёо тэгээд final трейлерүүд бол гарах бах. Энэ төр мэдээллүүдийг таах хүн дээр. Тэн трейлер ямар санагдсан? Яг уу өмнөхтэйгөө нэг харьцуулах нь хаашаа. Юу гэхдээ бол яг
яг нөгөөдөд адилхан л харагдсан л таа. Тий. Нэг тийм хүлээлт ямар ч гэсэн үзэх юм байна. Мэдээ тухайн 7 хоног нь бол өөр кино байхгүй бол тэгээд яг харахгүй үзэхээс арга байхгүй юм кино уран бүтээл юм байна. Анабель яг сонирхолтой санагддаг цуврал. Ийм учраас 7 сард бол энэ кино уран бүтээл нээлттэй гэхээр гэдэг инхнийхээ трейлерыг тав хүн дөрвөгч байгаа маа. За тэгвэл X35-ын дараагийн онцлож байгаа кино уран бүтээл өнгөрсөн 7 хоног шинээр трейлер нь танилцуулагдсан нь бол Scary Stories одоо Halloween Dark. Сонирхолтой кино уран бүтээл байгаа. За энэ дээр бас Hollywood юм бас хэдий дуран бүтээл шүү сонирхолтой кино. Энэ нөгөө Guillermo del Toro бас энэ хүн бүтээл гар бий оруулж байгаа. Тэр нь хамгийн гоё. Би нөгөө Guillermo del Toro-д амар дуртай. Тэгээ нөгөө Pan's Labyrinth энэ төр гэл нөгөө гоё гоё кинод байдаг. Тэгээд сүүлд бас Oscar авсан шүү дээ. Юу лээ нэр нь? Water Shape of Water. Тий. Тий, Shape of Water гэдэг киногаар шилдэг кино тэгээд найруулагч авсан. Уран бүтээлч байгаа. Тэгээд энэ юу юм бэ лээ? Scary Stories to Tell in the Dark гэдэг нь болохоор ном юм бэ лээ. Тэгээд ер нь бол одоо бидний нэг жоохон доо нэг босын явдал гэдэг нэг юм нэг ботн олон цуврал ботнууд гардаг гэсэн шүү дээ. Яг тэрэн шиг ном юм бэ лээ. Нөгөө яг Америкчуудын хүүхдүүд яг уншдаг яг тийм сонирхолтой ном. Тэгээд тэрнээс идэвхтэй хийж байгаа. Тэгээд трейлер бол үнэхээр сайн харагдчихлаа. Үнэхээр мундаг харагдчихлаа. Үнэхээр аимшигтай харагдчихлаа. Би бүр за энийг үзэж чадах юм болохгүй болоо гайхсан. Тэгээд трейлер бол надад амар таалагдсан. Их таалагдсан. Тэгээд ер нь бол тэгэл хүдэсээ яд хүлээжээ. Тийм хүмүүсийн сэтгэл тоногцсон хийгээд ам дамжин яригддаг бод түүхүүд. За тийм цуурал нэг жижигхэн халаасны ном гэдэг шиг тийм манай монголч шин тийм хүн нэг мангастай алмастай уулцсан түүхүүд энэ гэдэг яг тийм цуурлууд номууд байдаг байсан. Ергөөл бол тиймэрхүү болсон үйл явдал юм шиг хэрнэ цохомл түүхүүдийг гээд багцалсан юм сонирхолтой. Олон номнууд байдаг. Яг түрүүнтэй адилхан цохолоос бол сэтгэл хөдлөлтөөс юм кино уран бүтээл байгаа гэдэг тавхын дээр ингэ трейлерыг бас тавхын үзээд өөрөө сонирхож үзээрэй. Үзээрэй. Бас сонирхолтой юм кино уран бүтээл. Юу Монголчууд нэг Монгол ер нь амар их нөгөө тхий яг аимшиг кино сонирхдаг хүмүүс байдаг шүү дээ. Яг тэднэрт бол яг амар нилээн таалагддаг байх. Тийм ер үнэхээр сайн харагдчихлаа. Нөгөө манайхан ч нөгөө шүн дүндийн яриа гэл тийм юм тийм ергээд кино болгочихсан. Ергээдээ тийм нэг хүний сэтгэл нэг мэдэг шүү дээ. Тэрийг бол бодит кино уран бүтээл болгосон. Ийм бүтээл дуу утгын нэлтээ гэж юм. Миний бол 8 сарын 9-нд гэж товлогдож байгаа юм байна. Мэдээж энэ бол яг хөдлөхгүй бах. 8 сартаа бол нэлтээ их ийм товтойгоо кино уран бүтээлийн анхны трейлер олон нийтэд танилцуулагдсан байна гэж үзэжтэй. За тэгвэл бид бүхний онцлож байгаа дараагийн кино уран бүтээл энэ бол Мэри Магдалин гэж. За яг өмнө жилийн өмнө 18 оны 2 сард бол нэлтээ хийчихсэн байсан. Олон улстай хамтарч хийцсэн кино уран бүтээлийн одоо юу гэдэг Америктх нээлт нь болж байгаа. Өмнө нь бол бид бүхний яриаг учраас би энэ удаадаа би бас онцлог гэж бодчих. Тэр дундаа киноны гол дүрд энэ оны бас хүлээлттэй байгаа кино уран бүтээлийн гол дүрэн жигчин Феникс. Хоким Феникс. Тоглосон гэдгээрээ бас жоо онцлогийг гэж бодсон юм. Тэгээ бас Руни Майер тоглож байгаа. Тэгээ Чүйтэл Иж Фор байгаа. Тэгээд би сайл юу трейлерыг нь харлаа. Тэгээд трейлер яг би нэг тийм Christian хүн биш болохоор тэгээд яг гэхдээ яг кино уран бүтээл сайн байх гоё. Тэгээд ер нь бол яг энэ Jesus Christ одоо Jesus-ийн дүрийг гэхдээ Joaquin Phoenix бүтээж байгаа. Тэгээд яг ээжийнхэн дүр нь болохоор Rooney Mara. Тэгээд яг тэр одоо Jesus-ийн түүх гэх юм уу да. Тэрийг яг ээжийнхэн талаас нь яг ээжийнхэн өнцгөөс харуулж байгаа. Тэгээд яг ээж нь болохоор одоо хүүгээ те ингээд алдж байгаа ч юм уу те. Тиймэрхүү хэцүү байдлыг нь харуулж байгаа. Тэр ээжийг юу туулж байгаа, ээжийг нь юу мэдэрч байгаа тэрийг л харуулсан кино байна гэж ойлгосон. Бидрэл нүцгэд бол тэгээд хийцэн хөвд ч юм уу тэгээд ер нь бол мундаг харагдсан. Тэгээд үзчихэж л бас яг шийдэн дээр. Тий, энэ Австрал жилийн өмнө л тээжсэн. Одоо яг олон улсад ингэж ил болж одоо олон нийтэд хүрч байна гэсэн үг. Тэгээд кино уран бүтээл байна. Ер нь өнөөх Иесус Христос холбоотой маш олон төрлийн кинонууд байдаг. Бид тэтэрхүү библийг ухуул тэгээд бат манай Монголын нус товчгийг ухуул их олон юм гардаг тайлбар. Маш олон л санаа идэв. Библ амар байна. Айхтар. Тийм учраас ганц ишлээс нүртэл кино сэтэлждэг шүү дээ манай гэж. Тэгээд Астер хүртэл нөө Jeremiah 11:11 гэдэг энэ үг хий нэлээд гарсан шүү дээ. Тэгээд ер нь бол бурхан тэндэрч юу лээ. Бурхан юу нэл та нарыг тэгээ бурхан шийдэхэд бид та нарт очих туслахгүй гэдэг. Та нар зовж байхад би туслахгүй гэсэн тиймэрхүү нэг юм багш шүү. За ийм нэг кино уран бүтээл трейлер нь танилцуулагдсан байгаа олон улсдах нийтийн таваа бол ингээд зарлаад туунтахгүй үзэгч хүмүүс төрөх гэж байгаа юм байна. Ингээд 4 сарын 12-нд олон улсад хүрэх гэж байгаа юм кино уран бүтээл. За тэгээд дараагийн онцлох мэдээлэл бол HBO-тэй холбоотой. HBO энэ онд Game of Thrones-ийг одоо энэ сард нээлтэй шүү дээ. Тий. Тэгэхээр энэ сүүлийн си즌 файнал хийж байгаа. 15 хоног, 14 хоног. Тий. Хэдхэн хоног үлдсэн юм шүү дээ. Тий. Хэдхэн хоног үлдчихэж байгаа. Тэгээд шинэ нэг гахавчтай бүтээлээ дуусгаж байгаа. Мөн шинэ бүтээлээ бас нээж олон нийтэд хүргэж байгаа. Энэ бол Чернобиль. Аха.
Ер нь HBO энэ жил ер нь гэхдээ нэлээд хүчтэй хэлж байгаа. Юу Chernobyl-с гадна миний мэдх хоёр бол байгаа. Нэг нь болохоор Watchmen-и одоо цуврал гарна. Нөгөө нь болохоор My Dark Materials гэдэг цуврал гарна. Тэр нь болохоор хүмүүс сайн мэдэх бах нэг жоохон байхад нөгөө Golden Compass гэдэг алтан луучин гэдэг нэг кино гарч ирсэн. Жоохон Kid миний тоглосон. Тий, нэг жоохон хүүхдтэй тэгээд нөгөө хүн болгон өөртөө гэсэн амтантай. Тэгээд нэг бага маваа гар цагаан бага мэлтэр гардаг тэгээд Тэр цохолоор их сэтүүлж хийж байгаа цуврал кино гарч байгаа. Тэгээд маа гол дүрд нь болохоор оо бич бичнийхэн нэрийг марчлаа. Гэтэ нөгөө Logan-д нөгөө тоглолт X23 гэдэг дүрвэ штэ. Одоо Laura гэдэг дүр байгаа. Тэрний охин тоглож байгаа. Оо за за за. Тэгээд бас нөгөө хин байгаа James McAvoy байгаа. Жүшт нь бол амар гоё. Тэгээд жүштэд мундаг байлаа. Тэгээд трейлерэд нэг хальтайлахаа гараад өнгөрсөн нөгөө HBO-ийн нөгөө энэ үйлрэлд гарах кинонуудын богнохын трейлер гэх юм уу да тэрэн дээр маш гоё харагдлаа. Тэгээд Watchmen бас гоё харагдсан. Тэгээд Chernobyl-ийн нэг ганц хоёр хэсэг гарчаал. Тэгээд ер нь бол одоо л нэг бүтэн трейлер үзсэн. Тэгээд тий. Бас сонирхолтой орчин шүү дээ Chernobyl. За тэр за тэгээд Орсууд ч өөрөө яг энэ талаар маш олон кинонууд хийсэн байдаг цуврал. Манай SBN телевизээр Chernobyl-ийг адлагдсан бүсгээд цуврал бас өөр хэнийсэн кино бүтэл гарч ирсэн. Харин Америкийн кино уран бүтээлч сайн энийг арай өөр өнцгөөс яаж харахыг бас үгүйсэх мэдэхгүй байна. Тэгэхээр энэ чинь бас өөрөө тийм хаагдмал, нослогдмал бүс. Тэр болгон бас бид бүхний төсөөлөө өгөө тийм олон. Одоо үртэл яг ан амьтан тэнд нь эрүүл тансаг амьдрдаг л гэж байгаа юм. Гэхдээ яг үндэ ямар дотоод бүтцэн өөрчлөгдсөн тийм л тийм л бах. Тэгэхээр Chernobyl-ийг HBO шинэ цуврал болгон нийт 5 ангитай минисер болгож байгаа. Харин тийм гэсэн. Тэгэхээр зөв юм кино уран бүтээлийн трейлер бол танилцуулагдсан байгаа. Юу юу нэг яг трейлер харахад бол юу гिचлээсэн нөгөө энэ амар том одоо үйл явдал болж байгаа шүү дээ. Тэгээ тэрийг юу нэг яг байж болохоор нэг ингэж дотроо хадгалаад тэгээ гадагш нь ингэж гарахгүй ч юм уу те. Юу нэг хүмүүсийг яаж аврах вэ гэсэн нэг юу нэг нэг тийм одоо монголоор юу гэмэрч юм те. Нэг тийм эрэлхийг яг тэрийг зохицохын тулд ажиллаж байгаа эрэгтэй эмэгтэй хүмүүсийн талаар те тэр нь ажиллаж байгаа хүмүүсийн талаар гэсэн ойлголтыг бол би авсан. Тэгээд ер нь үзэхэд бол нилээн сэтгэл хөдлөсөн нилээн сайн кино болох байх. Тэгээд кинооч гэж цуврал ер нь богино хэмжээний цуврал болох байх. Тэгээд энийг хүмүүс гарахлаар нь бас заавчгүй үзээрэй. Тэгээд HBO дээр гарах болохоор шууд бид нэр HBO угаас үзэж авах болохоор шууд үзээ явж боломжтой. 5 сарын 6 тий 5 сарын 6-наас эхлэн HBO. Тий тэгэл ер нь бол тэгэл Game of Thrones дуусаад бол тэгэл өөр өөр юмнуудаар тэгэл HBO зодчих эхлэх ер нь санаатай л багчаа. Харин тий. Яг харахгүй нэг хүлээлт ингээд дуусж байгаа. Дараа дараагийн уран бүтээл ингээд таслахгүй гарал авч явж байгаа. Гэхдээ Game of Thrones бас дуусах болоогүй. Нөгөө Elizabeth Moss интертэй бас нэг кино гадаг байгаа шүү дээ. Цуврал байгаа даа шүү дээ. Game of Thrones юм. Long Night гэж нэрлэн нэр нь бол яг баттай биш. Гэхдээ ер нь Long Night гэж яригадаг байгаа. Ер нь тийм бас байгаа. Зя нэг юм кино уран бүтээлийн шинэ трейлер танилцуулагдсан байгаа. Тэгээ дараагийн дугаараар өшөө сургалтаа ингээд шинэ мэдээлэл тав ихэнх төрөх болов гэж найдаж байна. За тэгээд энэ удаад бас 7 сард нээлттэй гэж кино уран бүтээний бол тэгээд Dead Don't Die. Тэгээд кино уран Билл Мүрэй бол Холливуд бас нэлээд уран бүтээл шинэ гол төрөнд тоглосон. Фан Инэдми чимшиг те. Ер нь бол маш сонирхолтой кино уран бүтээл. За зомбиг арай өөр өнцгөөс бас харуулсан. Ер нь бол уламжлалт юм сонирхолтой кино уран бүтээл. Шинэ трейлер яг өнөөдөр танилцуулагдсан байлээ. Тэгээ би яг өнөөдөр онцлоод оруулаад ирлээ. Дүд амар нэстэй харагдлаа. Ер нь би миний ойлсноор л яг Inedmin кино байх. Тэгээд гол дүрт нь Bill Murray, Adam Driver, Tilda Swinton, тэгээд Steve Buscemi, Selena Gomez гээл. Тийм Selena Gomez хүртэл байна. Тэгээд трейлер бол ялчгүй харагдлаа. Одоо энэ Inedmin дүрээр харахлаар бас тий. Тийм угаасаа тэгээд Bill Murray ч гэсэн алдартай Америк хамгийн алдартай баг ю хашин шогинч бичтүүдийнх нэг нь тэгээд Adam Driver бол өөртөө ямар уур чадртай гэдэг юу нь олон кинонд харуулчлаа. Тэгээд дунд нь Селена Гомес хүчлээ явж байгаа юм тэгээд гоё харагдчихэ тэгээд юу энэ болохоор ер нь яд нь штэ. Одоо ингээд зомби гэдэг одоо төрөл явах тусмаа ингээд янз янз одоо вирусаар ч юм уу тэгээд нэг бол одоо илүү нэг шинжлэх ухааны тал руугаа болоод ирсэн. Энд дээр болохоор миний харснаар болохоор яг хуучин яг traditional тэгээд яг анх яаж ихсэн бэ гэдэг нь харагдана. Зомби ч нөгөө юу аахгүй юу? Яг анх Канадаар гаж ихлэхтэй болохоор нөгөөх юу? Өгсөн хүмүүс нөгөөх юунаас гарч ирээд амь ороо буцаж амь ороод нэг жоохон ийд шидийн нөгөөх тийм хэсэг ихтэй одоо орцтой гэх юм уу? Тэгээ энэ болохоор яг тгийж харагдж байгаа нөгөө яг оршуулгаас нэг хүмүүс нь босч ирээ л байна. Трейлер клип дээр гардаг шиг л те гар нь гарч ирээ. Тийм гар нь гарч ирээ. Авснаасаа гарч ирээ тэгэл гарч. Би бол яг тгийж л ойлсон. Тэгээд яг энэ дээр болохоор яг илүү тийм нэг ич хэдийн арай оролцоотой те яг илүү шинжлэх ухааны талаас бол биш бах. Тэгээд илүү хөгжилтэй тэгээд
ер нь фан харагдаж байна. Яг ийм хүү төрлийн яг зомби тэг кино гэх юм бол зомби Wonderland гэдэг. Тий, байгаа. Сүүлд арай өөр өнцгөр хийсэн нөгөө Warren Boris. Тий, Warren Boris. Тэр бас ерөөхдөө бас ижил төрлийн. Тий, тэр сонирхолтой. Тий. Тэр тарь хийдэж юм хараад байна. Бас оюу ханд байгаа шүү дээ, тий, зомби маань өөрөөс. Тий, тэр зомби тэгээ буснаа зүгээр болдог тий, бас тэр амар сонирхолтой. За ийм шинэ киноны шинэ трейлер танилцуулагдсан ийм цаг өдрүүд өнөөдөр бас тохиолсон юм баа гэдэг та бүхэн дэлгэнээс зүйтэй. Тэгээд ер нь энэ 7 өдөрт хараадсэн чинь нэлээд тийм трейлер төрлийн, хор төрлийн кино уран бүтээлүүдийн трейлер нэлээд танилцуулагдлаа. Тэгээд дараагийн танилцуулах кино уран бүтээл бол энэ Pet Cemetery нэртэй кино уран бүтээл байна. Тий, энэ за зөө 1980-ийн донд гарч ирсэн багш уу. Тийм, тийм энэ болохон үүдх юу? Стивен Кинг гэдэг алдартай зохиолч байдаг. Цуврал олон зохиолвол байгаа. Зохиол гаргадаг, аймшигын зохиол биштэй. Тэгээд Dark Tower гэдэг бас цуврал fantasy epic гэдэг юу гэдэг вэ? Зөгнөлт. Зөгнөлт. Зөгнөлт биш ээ. Fantasy гэж одоо монголоор юу гэдэг вэ? Одоо хийсвэр. Тийм, хийсвэр юм аа тийм. Одоо тийм уран зөгнөлт гэж байна. Тийм, уран зөгнөлт гэдэг баг тийм. Уран зөгнөлт тийм цуврал кино. Тэгээд бас тэрний нөөдх юу цуврал гарах гад бас яригадаад байгаа. Санагдчихин. Тэгээд Pet Cemetery трейлер нь бол мундаг харагдчихлээ. Ер нь энэ дунд ер нь муу трейлер гэхээр мал байхгүй л хэрэг. Тий. Трейлерүүд ихтэй яг хаа одоо ингээм анзаард тах трейлерүүд их амар сайн хийдэг болчих. Тэгээд яг хаа тэгээд сайн хийдэг гэл тэгэл гой трейлертэй мэгэл яваад орон гот муу кино ахлаар үнэ уурм. Гэтэ Pet Cemetery болохоор үнэхээр юу байгаа? Аа үнэлгээ сайт байгаа хүмүүсийн ам дамжсан яринууд нь маш сайн байгаа. Тийм болохоор энийг бол үзээд бол урам хуурахгүй юм шиг байлээ. Бас арай өөр төрлийн мэдрэмжээс сэний киноноос авах бах. Төрөний айлс Анабель гэдэг юм уу саяны өмнөх хийсэн кино уран бүтээлүүдийг бодвол тэлээ сонирхолтой юм төрлийн. Тэгээ Стивен Кинг гэхлээр тэр хүний ертөнцийн юм бас нэгэн утсна гэхлээр бас сонирхолтой санагдаад байна. Тийм тийм одоо Стивен Кинг киноныг ингээд буцаас эргэж эхэлж байгаа. Тэгээд ер нь маш сайн хийж эхэлж байна шүү дээ. 1922 гээд Netflix-ийн нэг киногаа тэрийг үзэх хэрэгтэй. Тэр нь болохоор богинохон Стивен Кинг богинохон зохиолсон нэг богинохон өгүүлгээсэн сэтгэл хийсэн кино гэж хэлэхэд бол маш сайн. Тэгээд тэгээд ит гэд байгаа. Тэгээд одоо Chapter 2 дугаар анги нь энэ жил гарна. Тэр маш их хүлээлттэй байгаа. Тэгээд бас нэг кино гарсан юм а. Би тэгтээ нэрийг марцчиж нэг эмхтэй нөгөөд гавлуулаад тэгээд сүултээ яг өөрх аймаг аврахын тулд бүгэн болж байгаа нэг Stephen King-ийн кино байгаа. Тэгээд ер нь бол Stephen King-ийн кинотыг ер нь ингээд буцаагаас хэрэгжэж ийн гэх юм уу да. Тэгээд одоо яг уу 80-90-ад онд бол нилээх гарсан. Тэгээ тэрийг нь бол их их ремейк одоо дахин хийж байгаа, шинжилж хийж байгаа юм байлээ. Тэгээд Pet Cemetery нь болохоор ер нь юу миний ойлгосноор болохоор юу юм бэлээ? Нэг тийм оршуулгын газар байдаг. Тэгээд тэр оршуулгын газар тэгээд хүн ямар нэг юм оршуулхаар буцаж аймаа ордог. Одоо жишээ муур оршуулгаад. Тэгээд манай хүн болохоор тэр окнол ер нь бол амнасаа алдсан дараа тэмчи оршуулаад тэг буцаа аймаа оруулж байгаа юм шүү. Тэг нөгөө тийх охиныхоо үглийг одоо нөгөө яаж чадахгүйгээр хүлэн зөвшөөрч чадахгүйгээр. Тэгэл юу нь бол аимшиг юм тэнчэнс эхэлж байгаа гэж ойлгосон. Юу энэ спойлер биш. Тэг трейлер дээр бүх тиймэрхүү юм гарсан болохоор ярьж байна. Тэг тэгэд мундаг харагч илээ мундаг харагч. Тэгэд би Стивен Кингийн зохиолууд нь амар дуртай. Тэгэд юунд нь кинодын ч гэсэн юу нь шинээр гарч байгаа кинодын бүгдний үзээ явьж байгаа. Тэгэд Пэсэмтрийг гарахлаа заавалчгүй үзнэ. Тэгээ би Монгол гарах үгэн бид сайн мэдэхгүй байна. Тийм Монгол бол одоо бас сурчлага хийгдэггүй л юм. Манайхан баг гарахгүй ч юм шаагдгүй тийм. Тэгэхээр энэ лоногт олон улсад Америк нээж байгаа юм байна. Тийм. Тэгээ нийлэн хүлээж байгаа л нэг үзэх бах тэгээ. Тийм. Үзэхлээр гоё сэтгэлээ хаалцна. Аа. За. Тэгээ энэ лоногийн онцлог кино уран бүтээлүүд энэ байла. Тэгээд бүх сонирхолтой мэдээллүүдийг бас хуваалцсан. Татко одоо баярлалаа. За тэгээд сүүлийн үе Rusty Talk болон босоо сүлжээгээр хүргэж байгаа мэдээллүүдээс ойлгоо хаалц. Rusty 2-ын цаг зав яаж вэ? Dizzy Talk болоод Marvel Talk заа тэгээд анимаanga гээл олон олон цувралуудыг таяц үзэгчтэй хүргэж, сонсогчтой хүргэж чинь хамгийн өндөр хандлагууд их чих авж байна. Тийм. За бидний үсэн дагаж сонсдог хүмүүстээ бүгдэнд нь баярлаа. Тэгээд баян комент бичдэг бас хүмүүстээ маш баярлаа. Бид нарт бас маш их хэрэг болдог хүмүүсийн санал бодол. Тэгээд ер нь бид нар яг хийж байгаа юмуд бол ер нь бол үнний нилэн гисэн. Тэгээд анимаanga болохоор бүтэн сайн өдөр болгон орой 7 цагаас гарч байгаа. Тэр нь болохоор нэрнээсээ ойлгомжтой анимашн аниме тэгээд манга хоёрын талаар илүү ярина. Тэгээд DC Talks гарч байгаа. Тэгээд бид нар бол яг илүү продюсер талдаа ажиллаж байгаа. Тэгээд DC Talk болохоор зөвхөн долгион дээр гарна. Тэгээд долгион.com гэдээ бас долгион гэдэг аппликейшн байгаа. Бүгдээрээ тэгээд дата
нэг бол ороод манай DC Talk-ыг сонирхоороо. Тэр бол маш сонирхолтой. Тэгээд одоо нэг ойлгодгоо дөрүүдийн хооронд нь холд солидөг ч гэдэг юм уу тий. DC Marvel-ийн баатруудыг холддог ямар ямар улбатай ямар үүсэл гаргалтай гэдээ олон мэдээллүүдийг авахыг хүсэх юм бол нүүн ялангуяа одоо гараад байгаа кино урмтэл нь болоод байгаа энэ хүү баатруудын талаарх их сурвалжуудыг бас энэ хүм Talk-оос бас таахан авах боломжтой. Тий, DC Talk бол үнэхээр гоё. Тэгээ хүмүүс үзэх хэрэгтэй. Тэгээд ямар ч тэгээд мэдгүй ч юм уу те яг таны хэлсэн шиг гарал үүсэлтэй яг хооронд харилцаа. Тэгээд одоо яг энэ тэр ертөнц нь одоо яг хав кино ертөнц юм бид нар илүү мэдж байгаа. Тэгээд тэр комикийнхэн ертөнц яг юу болж байгаа те яг ямар үйл явдал болж байгаа. Батман хаана яваа, Супермен хаана яваа гэдэг ч юм уу те. Нэг бол Just League одоо яг ямар дайсантай байлж байгаа ч юм уу. Тэгээд тэр талар бүгднгийнхэн талаар ярилцсан. Тэгээд яг түүхийн тэгээд ер нь бол дэлгэрэнгүй бүх юм дэлгэрэнгүй кино ертөнцийн чинь дэлгэрэнгүй ярина. Тийм болохоор яг би бол яг миний анзаарч байгаа бол яг ингээд DC-ийн юм амар дутагдсан юм шиг санагдаад байна. Тэгээд энэ бол яг хүмүүс хүлээлттэй байж тээ. Хүлээлттэй байсан гэж бодож байгаа. Тэгээд хүмүүс сонирхож үзээрэй. Тэгээд долоонд л заавалч гоороо. Тэгээд дээрс манайх бас Marvel Talk гэж бас хийж байгаа. Ялчгүй DC-н байгаа бол нөтэн хийдэжтэй. Тэгээд Marvel Talk дээр бол яг Rusty Bit 2 л өөртөө хөтлөө явьж байгаа. Эхний ер нь бол тест дугаар гарсан байгаа. Тэгээд тэрийг үзсэн хүмүүс байгаа бах. Тэгээд тэрийг ер нь цаашаа үргэлжлүүлнэ гэсэн төлөвлөгөөтэй байна. Тэгээд Valar Morghulis гээд бас юу Game of Thrones-ийн нөгөө тийм бас цуврал гарна. Өмнөс гарч ирсэн. Тэгээд юу нь бол тэрийг ол шинжлэхэд хийж байгаа. Тэрэн дээр бас Rust Bit 2 юу нь бол бас төлөхгүй байх бах. Тэгээд бас тэрийг бас сонирхож үзээрэй. Тэгээд манай тэд нар болон манай YouTube сувгаар Rusty Talks гэдэг YouTube сувгаар явж байгаа. Тэгээд яг бичлэгтэй болохоор яг зөвхөн YouTube-ээр явна. Тэгээд манай Facebook page руу орж лайк дараарай. Animanga бас тустай page дээ. Animanga гэдэг манай тустай пейж байгаа. Тэг бас орж лайк дараарай. Тэгээд чи ордоо өөр чин зөндөл юм байна дөө. Тэгээд юу нь бол 7 хоног болгоны тэгээд подкаст бас гарч байгаа. Тэгээд зүгээр бит хоёр яг илүү чөлөөтэйгээр 7 хоногийнхоо мэдээллийг тэгээд өөрөөсөө үзэл бодлыг илүү их ярьдаг. Тэгээд тэр нь болохоор Amplus дээр орж байгаа. Тэгээд Apple Podcast дээр бас орж байгаа. Мэдээж тэгээд YouTube-ээр тэгээд Rusty бүгдээрээ тэгээд Rusty Talks гэсэн нэртэй. Нэртэйгээр явж байгаа шүү гэдэг хүмүүс. Яа тийм. Манай Rusty Monos яг энэ чиглэлийн ажлуудыг хийгээд юу нь бол завгүй явж байгаа. За тэгээд 4 5 сар бол нэлээд олон кино уран бүтээлүүдийг хүлээгдэж байгаа учраас түнтэй холбоотой мэдээллүүд бол цаг алдалтгүй тавхан сонсож байгааг хүсэх юм бол нэвтрүүлгийн дээр яригдаагүй сэдв яриануудыг за кино уран бүтээлүүдийн тухай мэдээллүүд тавхан босоод сугуудаар. Манай энэ хүү X35 Movie Talk Monos Rusty Talk бол босоо сүлжээн дээр бас байршиж байгаа гэдэг тавханд бас хэлэхэд таатай байна. Мэдээллүүд ингээд үргэлжлүүлсээр байгаа. За тэгвэл өнгөрсөн 7 хоногт Odd Bug-ийн кино уран бүтээл маань нээлттэй хэлсэн. Мөн халуун зүрх кино уран бүтээл Шангрилад нээлттэй хэлсэн. Prime Pix дээр илүү. Тийм, Prime Pix дээр хэлсэн. Зайсан хэлтэй дээр хэлсэн. Манай Rusty Datcoir маань тийм Odd Bug-ийн нээлттэй хуваагдаж явсан. За та тэгвэл халуун зүрхний талаар илүү ярина. Тийм, ярина. За. Тийм, тэгээд Odd Bug-ийн нээлтнэр очсон. Тэгээд бит хоёр юу нь бол урилга очиж авч очоод тэгээд сэтгэл бол маш өндөр байгаа. Тэгээд хүмүүс энэ киног заавал үзээрэй. Тийм тэгээд яг хөө тэгтээ зарим нэг хүмүүс энэ киног бас ойлгоогүй ч юм уу нэг яг хүлээлттэйс нь зөрчин ч юм уу нэг тиймэрхүү. Тэгээд нөгөө киноны төрөл жанр гэдэг юм уу манайхан бас ойлгохгүй шүү байгаа. Тийм. Хит драм ч юм уу хит нөгөө нэг фан кино хур мэтэлийг хүсэж очдаг ч юм уу тийм хүмүүс байна. Тэгэхээр нөгөө нэг төрөл жанр маань өөрөө ямар вэ гэдгийг бас өөрөө мэдээж киноны тухай мэдээллийг бас өөрөө цуглуулад кино үзэхдээ ийм хүлээлттэй би гарах ёстой мэн гэж юм бас өөрөө бэлдэж чадахгүй шууд очих гэдэг бол жоох хүлээлт нь бас зүг тавиад яа баш хэрэгтэй баг. Тэгээд Odd Bug-ийн бол маш сайн кино. Хийсэн маш сайн. Тэгээд одоо дүүтэй битүүний байнгал одоо энэ кино талаар ярих болгонтой хүчлээгүү гэдээ яриад байгаа. Хүчлээгүү гэдэг нь болохоор одоо Монгол кинон дээр ихэнхдээ нөгөө одоо сцен одоо гарч байгаа шүү дээ. Тэрнэр одоо ер нь бол яг тэнцээ яг юу болж байгаа те нэг бол ямар үйл явдал болж байгаа гэдгийг ингээд хүнд ингээд хүчлээд ингээд өгөөд өгдөг одоо ярьж өгөөд өгдөг. Тэгэхээр тэр болохоор нөгөө тийм юу хэцүү гэдэг байхгүй юу? Бид нэр угаасаа киног ингээд нүдэрээ харж те сонсгож түүнээс чинь бид нэр тайлбарлаж байгаа киноныхын жүжигчин те киног дөрүүд надад тайлбарлаж өгөх бол шаардлага байхгүй. Тийм болохоор тэр хүчлээд байна гэдэг юм. Тэгээд бас дээрэс нь бас одоо жишээ нь ингээд хоёр хүн одоо кинон дээр одоо ингээд хоёр хүн одоо нэг нэгэ дурлаа гэж бодъё л доо. Тэнгүүд трийг нь хүчилдэг ч юм уу тий. Заавалчгүй хос байлгах гэдэг ингээд хүчлээд хоёр талаас нь ингээд заавал хүчрэх хоёр талгаар барьцаад ингээд. Тэгээ тийм байдгийг тий. Энэ кан болохоор тийм биш. Хамгийн гол нь маш гоё хийсэн. Тэгээд бас дуунууд нь бас хүмүүс сонссон бах. Тэгээд гэтэл сонсохгүй очих юм бол бүр гоё.
Тэгээд ер нь бол дуунууд нь маш гоё. Тэгээд үг аяны болохоор NMN тэгээд Magnolia-ны хоёр бичсэн. Өөртөө бичиж тэгээд аа дууг нь ер нь бол зохиосон байгаа. Тэгээд мэдээж найруулагчийн замчаа найруулагчийн хүсснээр яг тухайн сцен юм болгоны одоо утгыг илэрхийлсэн дуур мэтэлүүд бүр ингэ зохиогдсон гэж байгаа шүү дээ. Яг мэдээж тухайн үед нь мэдээж хайр дурлын сцен байна. Эсвэл салж хагдсан, эсвэл үгдийн учралын ч гэдэг юм уу, эсвэл залуус маш зориулсан. Тухайн сцен болгондөө зориулж энэ хүн NMN бол Magnolia-ийн уран бүтээлч зориулаад уран бүтээлчт нь өөртөө яг зураг авалтын үеэр өөртөө дуугаа нөө NMN-ийм өөрөө нөр грами удаа бичдэг байсантай адилхан ер нь бол манай хүмүүс яг өөртөө ингэ кинондо зориулж дуур мэтэлүүд ингэж шигтгэж уралсан гэж байгаа. Тэгэхээр эн чинь 5-6 дуутаа гэж байгаа тийм. Одоо нэгээс 2 нь 3 нь ил болсон. За 2 нь тийм ер нь 3 дахь нь одоо удахгүй гарах байх тийм. 2 нь бол ил болсон байгаа. Би бод санаж байна. Тийм. Тэр яг кинон зориулсан юм дуу, саундтрактай тэр олон кино бол бас байдаг. Яг энэ дуунда зориулсан бас тустаа бас W юу CD бас гарганч гэж бас нөгөө найруулагчтай бид гурав ингээд уулзаж байхад бас ярьж илээсэн та. Тэгээд ер нь бол энэ кино болохоор яг хавд ихтэй шүмжлэх юмуд бол байгаа үгд бол байгаа ойлгомжтой. Тийм тэгээд яг хавд ихтэй шүмжлэх юмнаас илүү сайн тал нь илүү байхлаар бид нэр илүү хайртай байгаа. Угаасаа ойлгомжтой кино болгоо ер нь тийм байдаг. Шүмжлэх юм байдаг, сайн талууд байдаг. Тэгтээ сайн тал нь сайн болохоор тэр кино сайн гэж ер нь л үнэлгэж байгаа. Тэгээд энэ нь болохоор илүү бид нэр залуучуудад илүү зориулсан кино. Ер нь бол тийм. Тэгтээ яг хавд бас мэдээж нас харгалзахгүй л дээ. Тэгтээ залуучууд илүү ойлгож үзэх байх гэж бодож байна. Тэгээд од гэдэг дүр байгаа. Тэгээд од гэдэг дүр нь болохоор яг хүмүүс үзээд шууд тэгж ойлгохгүй маяг хэд тэр хүн болохоор ер нь бол гойдог игээл. Одоо depression одоо монголоор сэтгэл готрал готрал шүү дээ. Одоо сэтгцэн ямар нэгэн эрүүл бус зүйл гэх юм уу да. Тийм. Бид залуу хүмүүс нэг тийм нэг одоо туулаад өнгөрсдөг тийм тиймэрийг мэдэрдэг тэгээд хямрал одоо шантрах. Тийм одоо нэг тиймнүүд байдаг тэгээд тэрийг бас ингээд энэ киногаар амар зөөлхнөр тийм яг ойлгохоор хийсэн юм болов уу гэж би бас хөвдө хараад байгаа. Яг уу зарим нэг яг уу тэр дүрийг хөгжүүлэхэд зарим нэг юм уу жоохон дутсан. Тэгээд яг уу теглээгээд муу гэсэн үг бол биш. Бид нэр хараад л ойлгохоор тэгээд тэрийг одоо бид нарт яг нөгөөх нь одоо аманд нь хоол хийж өгөөд ингэж заа штэ тийм бишээр харуулсан болохоор яг хүмүүс үзээд ой нэм юм байна тийм байна гэж ойлгуулж л яах вэ гэж би хөвдө бол бодож байна. Тэгээд би ингээд өнцгөөс харахад жүжигчнийхэн түрүү ярьлаа штэ мэдээж жүжигч нь дүр хөгжүүлэлт гэдэг ч юм уу. А энэ хоёр жүжигчнийг сонгосон мэдээж энэ хоёр дүр энэ хоёр уран бүтээлч артист дээр тулгуурсан ойлгомжтой. Тэр хоёр хүн өөрөөсөө гадна шинэ өөр дүр бүтээх гэж орлох шаардлагагүй. Магнолиа бол яг магнолиа Монгол амьдрал дээр байгаа тэр дүр хин нэгэн заяа гэдэг нэг уран бүтээлч даачин залуу бүтээх шаардлага байхгүй тийм үү. NMN гэдэг бүсгүй хин нэгэн тийм амар өөр уран бүтээлч бүтээх шаардлага байхгүй. Яг энэ хоёр өөрөөрөө тоглоод өөрсдөрөө дамжуулаад уран бүтээлээр хийх гэсэн, найруулагч хийх гэсэн санааг өөрсдөрөө дамжуулаад гоё зөөлнөр ингэж одоо зөөлн хатуга гэдэг шиг тэгэж ингэж бүтээсэн. Би бол яг үндэ үзэж амжааг байгаа. Энэ л орхтол үзэх гэсэн төлөвөөтэй байна. Яг таны хэлж байгаа шүү. Яг таны хэлж байгаа шүү. Би яг нөгөө сүулт яг нээлтэн дээр нь очиод манай хоёр нөгөө тайзан зэрэг ингэж ярьслаг үгээ зогсож байсан. Би яг ингэж яг амьдралынх нь би нөгөө яг нээлтээс нь өмнө нөгөө тусгай үзэр үдцсэн байсан. Тэгээд яг амьдралынх нь нэг хэсэг нь үдцсэн. Тэг манай хоёр болохоор яг тэрнийх талаар яриад явж байгаа юм шиг би киноноос нь гарч чаддгүй. Энэ хоёр чи юу вэ? Нодба гэгээл хоёр самбу саунд ороо. Тэгээд тэрнэр бас аймаг хөөрхөн ч гэжтэй маш зөв зүйл ахлаа. Яг л тэр хоёр чи уран бүтээлч хүмүүс гэж байгаа шүү дээ. Бас дээрэс нь уран бүтээлчдийн нэр нь болохоор NMN, нүүд нь болохоор Magnolia гэж байгаа. Тэр хоёр болохоор тэр одоо үнцг нь болохоор тэр хоёрын уран бүтээлчд нь. Гэхдээ яг жинхэнэ хүн нь болохоор Номи Эрдэнэ нь тэгээд үлгөө ингээд хоёр хүн байгаа. Тэр хоёр хүн болохоор яг канонд нь тоглож байгаа. Тэр нүүд юуг нь дууг нь бичсэн хүмүүс нь болохоор дууг нь бичээд найруулсан хүмүүс нь болохоор NMN, Magnolia нь хоёр. Тэгээд канон тоглосон хүн нь болохоор Номи Эрдэнэ дүүл хоёр. Яг тэгж тэгээд угаасаа тэрийн угаасаа эхний нүүд юунаас нь шааж болохоор канон эхэлж ангуут үг аяг гээд NMN тэгээд Магнолиа гэж байгаа. Тэгээд гол дөрүүдэд Номи Эрдэнэ, тэгээд Дүлгөн гэдээ бас бичсэн байна. Тэгээд хүмүүс яг тэрнээс нь хараад бол нэлээд ойлгох байх. Тэгээд тэр хоёр мундаг байсан. Гэхдээ тэр хоёр яг байгаагаараа тэгээд гой хүчлээгүү, яг хүчлээгүү. Яг Нотбагийн кино уран бүтээл бусад кино уран бүтээлтэй харьцуулах юм бол одоо юу Лала Ланд ч юм уу, нөгөө Грэс Шоумен нөгөө дуун хөгжмөлөг кино уран бүтээлтэй ажиллахын бас зэрчиж үзэж бас болох юм. Тийм, мэдрэмж нь мэдрэмж тухайн киноны мэдээж яг хуу чанар сайн л да. Гэхдээ зүгээр яг тэднэртэй харьцуулгад бол яг хэцүү юм. Анхаасаа ингэж хөглөгдөөд нөгөө нэг өнгөсөн дугаараар раст яг хэлчихсэн байхгүй юу? Улаанбаатар хот гэдэг энэ том одоо юу гэдгийг дүр зургийг яг тийм дүр болгож Улаанбаатарыг нэг дүр болгож харуулдаг юм аа. Тэрнээс бид хүн би бас хэлчихсэн. Манайх бүх кинод Улаанбаатарын хот объект одоо тааврууд тийм янз янз юмнууд ингээл аль болох гоё өнцгөөс нь харуулдаг. Гэхдээ
Улаанбаатар гэдэг тийм үг тийм орчны гэрээс үүсгэдэг. Одоо DC-ийн тэрийн сурал дээр Готэм гэж хот байдаг тийм үг. Готэм гэж тэр өөрө төрж штэ бас. Яг тэрнтэй адилхан Одбагийн гэдэг гэгээ гэдэг кинон дээр Улаанбаатар хотыг маш тийм сонирхолтой байдлаар үзүүлсэн нь өөрөө киноны бас нэг давуу талаа гэж бас би тэр ярилцж байсан. Дахиад бас хүчлэн зүйл биш аахгүй. Яг л нөгөө ингээд Улаанбаатарыг харуулж гин гэдгээр нүд яг яг тэрийг илэрхийлээд үгүй л бид нар яг Улаанбаатар харуулж гин гэж нэг цагаан бай эсвэл Шангрила яг тэгж байгаа юм санагддаг аахгүй. Зүгээр л нэг сүртэй шот. Тэгээ тэрийг яг нөгөө Канада яг зүгээр хэрхэлээгүй юм уу да. Тэгээ одоо жишээ нь ингээд Одба гээд тэр ингээд зүгээр л нэг годамжаар алхаж яхад те ингээд тэр чин зүгээр л яг бид нар зүгээр мэддэг мэдээж л ойлгомж байнгын харагдж байгаа юм. Гэхдээ тэрийг ингээд тэр хэсэгтээ ашиглаж байгаа л гэсэн утгаар гойхгүй. Тэгээд зарим нэг хэсэгтээ нь одоо background art-ийн хэсэгтээ нь хот харагдж байхад маш гоё. Тэгээд дүүдүүтэй Rusty Bit-тэй саяхан ярьж байсан. Энэ гэр хорол гэдэг юм ямар гоё харуулсан юм гээд. Дүү амьдралтай нэр гэр хорол яг тэгж бол үнэхээр харж байгаагүй. Тэгээд яг ингээд яг Улаанбаатар гэдэг яг гоё нэг хэсэг нь. Тэгээд яг угасаал юм байт энэ. Одоо жишээ нэг юм одоо гадаад кино үзэж байхад нэг тийм байдаг шүү дээ. Одоо нэг Мексикийн гэр хороолол тийм гэр хороол морол тийм бид нар нэг тийг л аа энэ хотынхны нэг хэсэг юм байна те яг өөртөө ямар сонирхолтой ингэж харддаг те бид нар яг өөртөө яг юм Улаанбаатартай хоттой ингээд Монголд амьдраад давцсан болохоор бид нар яг Монгол кино үзэнгүүт жоохон сонин санагддаг л да яг өнчний юм шүү тийм юм шүү угасаал юм байдаг шүү те угасаал гэж боддог. Гэхдээ яг Одбаг гээдэр бол яг тийм биш. Одбаг гээдэр яг хэсэг болгон дээр яг тэр өөрийн гэсэн тэр дүрээ яг өөрийн гэсэн одоо онцлогоо яг ингээд хангалттай гаргаж байгаа. Хангалттай тэрийг одоо бий болгож байгаа. Яг одоо дүргээд байгаа шүү дээ. Тэр дүрдээ өөрө тоглож байгаа хэрэггүй Улаанбаатар хот. Тийм болохоор аймаг гоё. Зя. Энэ бол Одбагийн кино уран мэтэл байла. Ингээд 3 сарын 29 тий 29-нас эхлээд өмнө бол мэдээж олон улсын Улаанбаатар кино фестивалаар анхны үзүүрээ үзлэгээ бол хийдсэн байсан. Зараа нь тусгай үзлэг бас хийсэн. Тусгай тий нөгөө хийсэн. Тэгээд энэс хэд хэдэн бас нэг наадмуудад бас явсан. Одоо ч бас явж байгаа. Тийм Бусан дээр нээлттэй хийсэн. Тий. Тийм Бусан тэгээд ер нь бас англ мангл руу ер нь бол юу нөлөө. Аа тэгээд Канлуу гэсэн явжсан гэж би бас санаж байна. Одоо мэдээж цаас цааш тий олон төлөвлөгөөнүүд бол байгаа гэж найруулагч нь өөрөө ярьж байсан. За тэгвэл өнгөрсөн дөрөвт энэ кинотой зэрэгцээд халуун зүрх кино уран мэтэл нээлттэй хийсэн байгаа гэдэг тав хүндээ бас өмнө хилсэн. Тэгвэл энэ халуун зүрх кино уран мэтэл Ариун продакшны анхны кино уран мэтэл. За Хүсэл продакшнаас өрх тусгаарлаад жүжигч нь ганц эцэг, ганц чимэг хоёр Ариун продакшны байгууллаад анхны кино уран мэтэл энэ хүү халуун зүрх гэж нэрлэн кино уран мэтэлийг өөрсдөө бүтээн төрүүлсэн байгаа. Тэгээд Red Point Media буюу зураглаач Гүйнбаатар зургийг нь авсан. За тэгээд зураачаар нь Хүрэл Баатар өмнө нь Атханд үлдсэн Эрдэнэ болоод Хүсэл продакшны бай бүх кино уран мэтэл дээр нь ажилласан энэ хүү зураач бас энэ хүү киноны ерөнхий зураачаар ажилласан. Кино зохиолыг жүжигчин ганц чимэг өөрөө бичсэн байлээ. Өөрөө бичээд ганц чимэг ганц цэг найруулсан. Тийм учраас мэдээж тухайн уран мэтэлчийн одоо жүжигчний ур чадварыг шавхсан, шалгасан тийм сценүүдийг бол нэлээд их харуулсан байлээ. Киноны үйл явдлын үед мэдээж тэр болгон мэдээж бодит амьдрал дээр бол 10-ны, 100-ны, 1000-ны нэг тохиох тийм ховор өвчин тусч байгаа англиун гэж бүсгүн тухай. Аа түүнээс өмнө мэдээж энэ хөө өвчмөлийг хийсчихэрэггүй. Аа хэлж ирэхгүй хийсчихэрнэ. Түүнээс өмнө айлын эрх таних баян охины ганц охин эрх таних мэдээж юунд хязгаарлагдахгүй. Тим охин самсргүй байдлаар энэ хөө өвчтөнд тусна. За тэгээд за үйл явдлыг би ярьчих гээд байна. Гэхдээ энэ бол мэдээж үйл явдлыг ярих нь бол хориотой хийгээд бас мэрэгжлийн явцанд бас зөгцөхгүй зүйл. Тэгээд хамгийн гол нь юу вэ гэхэлэр жирэмсэлж байгаа. Жирэмсэл мэдээж эмхтэн болгоны нандин хүсдэг зүйл. Тухайн жирэмсэн болохоо тэрхүү хүсэл мөрөөдлийг авч үзүүлж байгаа энэ хөө тэр тоглолтууд, тэр найруулагчийн шийдлүүд, за мэдээж босод туслах дөрүүдийн гол дөрүүдэд нөлөөлж байгаа нөлөөллүүд бол маш сонирхолтой байдлаар үзүүлсэн байлээ. Найруулж ганц цэгийн хувьд. Тэгээд энэ хөө кино уран мэтэл дээр ган чимгийн өмнө тоглож байсан дөрүү. За өмнө бол Натханд үлдсэн Эрдэнэ кинон дээр нэг эрэгтэй дүр, эрэгтэй болж тоглож байгаа. Тэгээд нөгөө нэг өөрийн эрх таних охин болж иргэд нэг эмэгтэй болж хуурж байгаа. Тэр тоглолтуудыг бол бас биширсэн. А энэ киноны анхлын дүр дээр тоглож байгаа ган чимэг хараад бас жүжигчний тодорхой хэмжээний бас нэг левел бол агсан юм. Гайхамштай дүрийг бол бүтээжээ гэж бол миний бод бол түгэнсэн. Ийм сорголын кино уран мэтэл байгаа. Төвөөсдөг анхных нь тэгвэл яг бичээд найруулж байгаа юм кино юм штэ. Тий. Өмнө нь Атханд үлдсэн Эрдэнэ кино болоод өмнө нь Ховслын хэд хэдэн кино уран мэтэлийн зохиолыг бас ган чимэг бичсэн штэ. А бичсэн юм аа. Тэгэхээр нөгөө нэг бичгийн гэдэг утгаараа бас мань хүм айл хэдийн одоо туршлагатай туршлагатай болцсон. Тийм учраас энэ хүү кино уран мэтэл дээр бол яхаарахгүй өөрөө гол дүр дээр тоглоно гэж зохиолч нь өөрөө
тоглоно гэдгийг мэдчихэж байгаа. Өөрөөсөө би юу шахах вэ гэдгийг мэдчихээс учраас энэ хүү төр нэлээд хүнд хүнд сценүүдийг хүнд хүнд одоо юу гэдгийг өгдлүүдийг энэ хүү кинондар бол үзүүлсэн байна лээ. Тэгэхээр тавхан кино руу мэтэлээс бас нэг тийм сонирм. Яг уу хөндлөнгөөс трейлерыг харахаар нэг эмэгтэй хүнд асар их зовлон үүрүүлсэн юм шиг харж магадгүй. А гэхдээ кино үзэхэд бол энэ бол тухайн эмэгтэй хүн яаж авч гарахыг таа. Тэр нь эцсийн мессеж нь тэгвэл яг ингээд юу юм бэ те? Яг эмэгтэй хүн яг юу туулдаг, яг юу мэдэрдэг вэ гэсэн нэг эмэгтэй хүний талаар л. Тэг эмэгтэй хүн за төрхийн тэр зовлон тийм үү одоо ерөөний яснаас босоод бүгд салдаг чиглүүдийн үчлэр яг тэр мэдрэмжээс илүү мэдрэмжийг илүү эрх хүн эмэгтэй хүнийг ойлгох тэр хүн мэдрэмжийг бол авах ийм сонирхолтой киног бас авах. Манай ирчүүд тэгвэл үзэх хэрэгтэй байна. Тэг ирчүүд бол үзэх хэрэгтэй. Тэгээд маш ийм өндөрт байсан хүн газар дурахтай хүчтэй ундаг штэ чанга ундаг ун унчаад бас босч ирэхтэй яаж босч ирэх вэ гэдгийг бас энэ хөө киноноос таа хүн үзэн шүү үзэх бас боломжтой гэдгийг бас хэлхэн зүйтэй байгаа. Тэгээд бас нэр сонирхолтой нэгэн дүр байгаа нь жүжигчин Тамирагийн мань хүн өөрөө жүжигч мэрэгжэлтэй одоо бол найруулагчийн карьерийг илүү түлхүү авч явж байгаа. Фантастик багтны бүх кино урмтлийн найруулагчаар ажиллаж байгаа. Тэгээд энэ хөө кинодор мэдээж бас зөвлөхөр бас ажилласан байх гэж би бас хараад байгаа. Тэгээд мань хүн өөрөө эргэтлийн төрийг ямар гайхамшигтай бүтээснийг бас энэ хөө кинонд бас үзээрэй. За тэгээд босод дөрүүд бол яриадах юм бол байхгүй бах. За тэгээд би одоо тун утгахгүй бас нэг пэйж бас ажиллаж эхлэх гэж байгаа. Тэн дээр бас киноны одоо юу гэдэг тавхынтай адилхан сэтгэлдлүүдийг бас хуваалцдаг болый гэж. Гэхдээ нөө хувь хүн өөрийнхөө өнцгөөс биш. Нөө нэг өөр уран бүтээч талаасаа бас кино шүүмжүүд хийгээд мэдээлүүд бас тавхын төрөй гэж бодоод байгаа. Тэгээд ийм хоёр өөр төрлийн кино уран бүтээл нэгэн зэрэг нээлттэй хийсэн байгаа. Бид бүх ингээд хувааж явж яваад ингээд ярилцсан байгаамаа гэж. Тэгээ дараагийн 7 оноогоос эхлээд Монголд хэд хэдэн кино уран бүтээлүүд нээлттэй гэж байгаа юм байлээ. Одоо My Honey нэртэй кино уран бүтээл байж байна. За тэгээд 100 жилийн эм орол. За хэд хэдэн ийм инээдмийн бүгд инээдмийн залуучуудад зориулсан хөнгөн романтик комеди нэр төрлийн кино уран бүтээлүүд нээлттэй гэж байгаа. Энэ талаар мэдээллүүдийг дараагийн дугаараас таавах нэг цугс мэдээллүүдийг хөрөх болно. За өнгөрсөн дөт болж өнгөрсөн нэг сорилттой мэдээлэл байгаа нь Hollywood in Mongolia гэж болох гэж байгаа. Энэ талаар манай залууч манай хамтран хөтлөгчт маань за тэгээд 5 сарын эхний 7-нд болох гэж байгаа энэ хөө мэдээллийг тавхиндээ нэвтрүүлгийн ха төгсвөлөөс базан хүргье гэж бодож байна. За энэ бол нэг Хану Фэнэ болоод Hollywood Mongolia Hollywood in Mongolia Hollywood Монгол гэсэн томоохон төслийг бол хэрэгжүүлээд өнгөрсөн дөрөв хэвлийн махварлаа зохион байгуулсан. Үүн дээр бас очиж уулзсан, уран бүтээлчтэй уулзсан, сэтгэлийг нь сонссон. Ер нь ямар зоригтой юм, хэтийн зорилго нь юу юм. За энэ уран бүтээлтийг авчирснаас ер нь тухайн уран бүтээлчд гэхээс илүүтэйгээр манай Монголын кино зах зээлд уран бүтээлчдэд Монголын ирээдүйн зах зээлд бас ямар ач холбогдолтой юм бэ гэсэн мэдээлэлүүд бол өгсөн байгаа. Би тэр дээр нь явж чадаагүй. Гэхдээ яг хуу ер нь бол Hollywood нь Монголиа гэдэг нь болохоор ер нь маш уран маш том том уран бүтээлчтэй. Тий. Үрж авчирч байгаа юм байлээ. Тэгээд яг хуу лекц мэкс явна гэж би ойлгосон. Тий. Тэгээд зарим нэг уран бүтээлчд нь болохоор дуртахад бол тэгэл одоо HBO-ийн одоо Game of Thrones-ийн тий найруулагч нэг анги найруулагч нь тэгээд одоо юу гэвэл cinematography одоо монголоор зураг авах тий зураглаач зураглаач бүр амар том зураглаач юм байлаа тий бүр Америкийн зураглаачтай холбооны баг ерөнхийлөгч гэж би ойлгосон. Тий тэгээд маш том том хүмүүс ирнэ. Тэгээд ер нь хинхэн нь болохоор яг урьж байгаа хүмүүсний хинхэн нөгөө камерны арт талд ажилладаг маш мундаг хүмүүс үрж авчиж байгаа. Тэгээд тэрэн дээр хүмүүсийн нэлээд сонирхороо гэж хэлмээрэн. Тэгээд биднэрт олж байгаа маш том завшаан. Маш том боломжийг биднэрт юу нэг олгож гин гэж би харж байна. Тэгээд манай хувьд бол баяртай. Тий, 5 сарын эхний 7 өнөгт бол зохион байгуулагдсан хэнхөө фестивал, анхдугаар фестивал. Тэгээд 2 жилд нэг удаа зохион байгуулагдах юм байлээ. Мэдээж жил болгон зохион байгуулагдсан гэдэг бол зардлаас эхлүүлээд мэдээж тэрний ач холбогдлын үр шимийг хүртэх гэж бас тутамжийн цаг хугацаа гарна. Тэрний үр шимийг хүртчихээ дараагийн фестивалыг зохион байгуулах хүртэл бол 2 жилийн хугацаа гэж төлөвлөж байгаа юм байлээ тий. Тэгээд юу гэж би тэр нөгөө юу хийн гэж сонссон нөгөө documentary тий. Юу л монголч бас тэгээ. Баримт кино. Яа, тийм баримтд кино хийнэ. Яа, би бүр нэвтрүүлгийн дор шиг тийм үгдэг үлдээх гэсэн. Тийм баримтд кино хийнэ гэсэн. Тийм. Тэгээд тийм болохоор бас гоё авах. Тэгээд
бас уул нь бол гой гой нэрв сонсогдчихлээсэн. Гэхдээ тэдний яг хав зарим нэг нь бол боломжгүй болсон гэж би сонсон. Тэгээд яг хав тэрийг би энэ ч зарлаад яг хав. Тий, одоо нийтдээ надад өгсөн мэдээлэлээр бол нэг 10 гаруй уран бүтээлчдийн нэрс байгаа. Одоо жишээ нь бол Ивана Чубак гэдэг уран бүтээлч байна. Энэ бол Холливуудын одоо Оскарын шагналч үүшин Холли Берри гэдэг юм, Брэд Питт, тэ Сильверис Сталон, Чарльз Терон гэдэг уран бүтээлчдийн дөрв дээр ажиллах ажилгааны талаар зөвлөгөө одоо тасгалжуулагч. Одоо манайхаар бол одоо юу гэдгийг жүжигчин одоо манайхад яг тийм найруулагч бол байдгүй юм л да. Гэтэл мэдээж хоёрдугаар найруулагч жүжигчтэй хамтран ажиллаад за наад төрч мөл юм. Ерхэн найруулагч бол ерхдөө дүр зураг образоо бол харчин яг жүжигчтэй тулж ажиллаад дүрийн чиглэл тухайн сцен дээрх дүрийн гаргалгаа нэвтрүүлгийн гарах үйлдэл бүхэн үйл болгоныг ингэж чиглүүлж өгдөг туслах найруулагч бол тэгж ажилладаг. А энэ бол яг тухайн уран бүтээл дээр ажиллаж уран бүтээлчийн одоо дасгалжуулагч гэж хэлээд байгаа юм. Тэгэхээр явандаа яг бид бүхэн ч гэсэн энэ хүн нэршлиг бол кино уран бүтээл дээр бас ашиглах нь зүйтэй юм гэж бас би бодоод байгаа юм. Тухайн жүжигчин тухайн дүр дээр кино дээр ажиллахдаа одоо нэг тамирчин хүн дасгалжуулагч бол хэрэгтэй байдаг шиг тухайн дүрийг бүтээхэд тухайн жүжигчин дасгалжуулагч бас хэрэгтэй байдагтай адилхан. Энэ Ивана Чубак бол яг тухайн уран бүтээлч Оскар авах тухайн уран бүтээл дээр нь тоглоход нь чиглэл өгдөг, зөвлөгөө өгдөг. Наад төрч нь бол ийм наад хэсэг дээр нь тоглохын тулд, ойлхын тулд, наад дүрийг гаргахын тулд инг хэвээр гэдэг нэг зөвлөгөө өгдөг юм. Асар том туршлагатай юм уран бүтээлч юм байлээ. Энэ уран бүтээлч бол ирэх юм байлээ. Тэгэхээр найруулагч жүжигч дээрээ энэ уран бүтээлчээс зөвлөгөө авах юм бааш боломжтой. Ийм тэгээд дээрэс нь нэг Мел Гибсны алдарт кино Апокалипто. Тэрийг киноны гол дүрийн жүжигч Рүди Ямблад гэж уран бүтээлч ирэх юм байлээ. За энэ мэтлэн олон олон кино уран бүтээлч ирэн нэвтрүүлгийн дараа дараагийн дугаараар уран бүтээл ирэх уран бүтээлчлийн талаар дэлгэрэнгүй мэдээллүүдийг хийгээд онцлог уран бүтээлчийг онцлон мэдээлэл өгье гэж бодоод байна. Тэгээд ямар ч хэлсэн уран бүтээлч маань ирнэ. Тодорхой хэмжээний лекцүүд, VIP уулзалтууд, за тэгээд продюсер талдаа, найруулагч талдаа, төрөө хийсэн зурглаач, зургийн найруулагч, жүжигчин, за тэгээд продюсер талдаа юун дээр ажиллах хэвтэй байдгийн шоу бизнесийн ертөнц маань өөрөө ямар шатраалтай яаж явдаг юм бэ гэдэг маш өргөн талын мэдээллүүдийг, мэдлгүүдийг энхүү сургалтууд, энхүү фестивалаас бас авах боломжтой юм байна лээ. Нэг том юм нь юу гэхээр Холливуудын уран бүтээлчд Монголд ирээл яваад идэг нууцаар зураг аваад тэгэл дараа нэг клип хийдсэн ч байдаг ч юм уу, дараа нэг Монголыг доош нийцсэн ч гэдэг юм уу, те янз янзын бид нар өөрсдөө мэддэггүй тийм үйл явдлууд өчнөөөр л болдог. А энэ бол мэдээж тиймийг одоо цэгцлэх, номонд нь орох, журмонд нь оруулах тийм бас давуу талыг бас олгож байгаа. А тэгэд нэгдүгээр, хоёрдугаарт нэг Монголын объектыг одоо жишээний үгдгийн хөсөглийн тэр тайгыг зураг авалтыг хийсэн бол тэрийн гой сурталчлах, тэрэн тухайн нутаг озон оолныг ашигласан болов тэнд нь одотгой хэмжээний татгаас төлбөрөд авдаг, татвар төлдөг байх ч гэдэг ч юм уу, тийм хуулийн гаргалгаануудыг бас одооноос эхлээд бий болох, хэрэгжүүлэхэд томоохон хэмжээний төлөвлөгөөс болох юм хуулийн төсөл санаачлан дээр бас нэмэр болох юм үйл явдлууд бас болох юм байлээ гэдгийг бас би хэлэх гээд байгаа. Тэгээд хэвлийн багварлал дээр ч гэсэн би яг энэ талаар нь бас асуусан л да. Ирээдүйд манад ямар өгөөж төв юм бэ? Манахаас манад маш олон уран мэтэйч ирээл яваал байдаг. Манад ямар ч үгүйж байхгүй, нэг хэд уран бүтээлчдийг хөлсдөөд ажилуулчихдаг, хөслөөд Монголыг янз янзын байдлаар үзүүлсэн уран бүтээлүүдийг гаргаал идэг. Тийм учраас энэ дээр бас анхаарал зүйтэй юм байна гэдэг бол асуулт асуусан. Ер нь бол яг зохион байгуулж байгаа уран бүтээлчин гэсэн энэ дээр бол өөр асар их анхаарал хандуулж байгаа юм байлээ. Энэ удаадаа ийм уран бүтээлчд ирнэ. Явандаа мэдээж олонний танил фейс бас уран бүтээлчд бол ирээд ирээд нэлээд чанартай чансаатай уран бүтээлүүдийн нэгэлтүүд Монгол болохыг бол бас үүсэхгүй. Тийм нэлээд том юм фестивал болох гэж байгаа гэдэг мэдээллийг тав хүндээ хүргье. Тэгээд дараагийн дугаараар дэлгэрэнгүй мэдээлүүд. Тэгээд зохион байгуулагч мисс Баяр Цэцэг. За тэгээд нэг бид бүхэн нөө мэдэн штэ дуучин Бекки тэгээд зохион байгуулагч маань энэ хүү уран бүтээлийн ерөнхий зохион байгуулагчаар ажиллаж байгаа юм байна лээ. Тэгээд продюсер талдаа өшөө олон хамтран ажиллаж байгаа уран бүтээлчлийг студидээ авчираад бид гуру ярилцъя гэж төлөвлөж байгаа. Ийм мэдээлүүд та бүхэндээ өнөөдөр хүргэх гэсэн. Тэгээд за их сучна маань ер нь өндөрлөгдөх шигэ хандж байна. Нэвтрүүлгийн төгсгөлд дэмжин ажиллагч Романо брендийн нэрэмжит мэдээллийг та бүхэндээ хүргье. Энэ удаадаа ямар уран бүтээлчийг онцлох гэж байгаа гэвэл Холливуудын алдартай уран бүтээлч Сильвестер Сталон, Брэд Питт, Холли Берри, Чарльз Терон, за тэгээд Жарид Ледо гэдэг олон олон Оскарын шагналын уран бүтээлчдийг дасгалжуулдаг жүжигчнийх нь одоо карьерийнх нь хамгийн өргөл мөчт нь одоо зөвлөхөр ажиллаж байсан Ивана Чубак гэдэг уран бүтээлчийн сонирхолтой мэдээлэл. Тэгээд энэ Холливуудын Монголиа төсөл хэрхэн яаж хамрагдаж байгаа талаарх мэдээллийг Романо Брэнд маань онцлж байгаа юм. Ингээд жүжигчдийн дасгалжуулагч Ивана Чубакийн мэдээллийг энэ удаа тав хүндээ хүргэж байна. Хүлээвэн. Романо, амьдралдаа тоглолт өрөөтэй тус брэнд энэ удаад онцлох уран бүтээлчээр Ивана Чубакийг онцлж байна. Холливуудын А зэрэглийн жүжигчдийн дасгалжуулагч Ивана Чубак нь дэлхийн хамгийн эрэлттэй Холливуудын алдартай жүжигчдийн дасгалжуулагчдын нэг гэдгээрээ алдартай юм. Өөрийн жүжиглэх ур чадварыг хөгжүүлэх Чубак арга барилыг боловсруулан гаргасан уран бүтээлч үлээ.
Los Angeles Times-ын шилдэг борлуулалттай ном болох дүр бүтээх өвдөс ном орчуулагдсан гарснаар дэлхийн хэмжээний жүжигчдийг дасгалжуулагч Иванагийн кино зохиолыг амьлуулах амьд динамик дүр бүтээх жүжигчний 12 арга барилыг та бас суралцах боломжтой юм. Түүний ном тун удахгүй их хилний хөрвүүлэгдэн гарах гэж байгаа юм. Ивана Чабакийн дасгалжуулсан жүжигчдээс товчхон дурдвал Джек Жаленхал, Мун Жаред Ледо, Холли Берри, Брэд Питт, Джеймс Франко, Сильвестр Сталлоне, Чарльз Терон. Үзэгч та бүхэндээ дэмжин ажиллагч Романо Брэнд амьдралдаа тоглолт хий. Амьдралдаа тоглолтын гайхамшигтай бүтээлийн эзэн болсон Ивана Чабакийг онцоллоо. Нэвтрүүлгийг дэмжин ажиллагч Романо амьдралдаа тоглолт хий. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Нэстэг Мазала Брэнд. X35 муу тог та бүхэндээ хүрэлээ дөнгөсөө та бүхэндээ дэмжин ажиллагч Романо брэндийн онцлож байгаа мэдээллийг хүргэлээ. Амьдралдаа тоглолт хий. Зөвхөн ирчүүдэд зориулаад олон төрлийн бүтээгдэхүүнүүдийг заа тэгээд хатуу саван, шингэн саван. За энэ халуун дулааны үйлрэл, за спортер хичээлдэг залуучууд байх юм бол Романо брэндийг онцлон тавхан хэрэглээрэй гэж хэлэхэд таатай байна. Бүхэн тайлх гинэ. За тэгээд нэвтрүүлэгтээ хамтран ажиллаж байгаа нэстэг мазалыг хамт олондоо талархсан илэрхийлээ. Амны цангаа тайлх. За тэгээд нэг гацта юм хэрэглэхэд манайч ясны сэргэжилтэнд өртнө гэж боддог. Ясны сэргэжилтээс бол 100% хамгаалсан энэ хүү бүтээгдэхүүнийг тавхан бас сонгоё хэрэглээрээ. Дотор нь дөрвөн төрөлтэй лимон, оранж, за тэгээд зэрэ кола, мөн кола. За дээрэс нэмэх нь хэл энержи дрингийг тавхандаа санал болгож байгаа юм шүү гэдгийг хэлэхдээ та тавны Стэг Мазала брэнд, Стэбэ хэмээх ураг бутлаг урагмлаас гаргаж авсан энэ хүү амтлаг чихрийн амттай энэ хүү бүтээгдэхүүнийг тавхан сонгоё хэрэглээрээ гэж хэлэхдээ та байна. За нэвтрүүлэгтээ хамтран ажилласан Стэг Мазалыг хаамд олон талраас нь илэрхийлье. Хамтран ажилласан бүх байгууллагадаа маш их баярлалаа. Дараагийн дугаараар бүгд эргэн уулзсаа өшөө сорголтой олон мэдээлэлүүд хэрэгт лагт багтсан байх болно. Баяртай үзэгчтэй. Баяртай. Нэвтрүүлгийг дэмжин ажиллагч Романо амьдралдаа тоглолт хий. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Нэстэг Мазала брэнд.